Сайн бацгааны үзэгчдээ хотын хэл нэвтрүүлгийн цаа шинэ дугаар таах үед төрөхөд бэлэн боллоо. Өмнөх дугаар дээр би таах үедээ хэлсэн. Тэгээд шинэ дугаар дээр Монголын хамгийн том цэцэрлэгтэр хурж ирээд байна. Хамгийн том гэдэг учир шалтгааны таах үе яг одоо харах болно. Энэ болохоор бид бүгд сонгоны арханд үргийн 25 дугаар хороонд байрлах зүүн салаанд байрлах гэсэн үг. 170 дугаар цэцэрлэгтэр хурж ирээд байна. За миний хард харагдаж байгаа нь 2-3 объект төрж ихтэй хүүхдийн цэцэрлэг. Юуны хүүдээ хамгийн том цэцэрлэг гэж сонцлогддог. Тэгэхээр хамтдаа арцгай. Тэгээ миний хард байна. Дагуулгах юм байгаа хаа. Яа. За сайн бацхан уу? Ажил нь өндөр үү? Өндөр байна. За. Сайхан намарч, сайхан намарч байна уу? За уловч хүмүүс хөглөд. Аа за ирс сууч уловчаа. За сайн байна уу? Танилцъя. За сайн сайн байна уу? Сайхан намарч байгаа нам. Та сайхан нам. Сайхан. Ажил тавтай юу? Ажил тавлаг байна. Намаг Цэрэндлэн гэдэг. Тусгийн арга зүйч. Бүгдээр ажиллаад юу нэг хэдэн жил болж? 24 жил болж байна. 24 жил. Сургуулийн өмнөх боловсролын байгууллагт цэцэрлэгийн багшаас эхлээд одоо арга зүйч удирдах ажил хийгээд ингээи 24 дахь жилдээ ажиллаж байна. Миний ямар гоё юм бэ энэ. Хүүхдүүдийн бүтээлүүд нийт хичнээн анги байгаа лээ. Манайх энэ хичээлийн жил 23 бүлэгт 900 гаруй хүүхэд суралцж байна да. Монголын хамгийн олон бүлэгтэй, хамгийн олон хүүхэдтэй, хамгийн олон ажилчтай том цэцэрлэг. Монголын хамгийн том бүлэгтэй, хамгийн олон бүлэгтэй, хамгийн том ажиллагсадтай. Яа. За энэ манай бүлэг байна. За сайн байцгаана уу. Ээ за таа сайхан уу. За. Ямар хөөрхий юм бэ? Нэг Монгол ах уламжлалаараа хичээл үйл ажиллагаа зохион байгуулаад өдрийг нэг ингэдэг хүүхдүүд нэг иймэрхүү байдалтай өнгөрөдөг. Аа. Одоо энэ чинь юу хийж байгаа? За одоо энэ чинээс эхлээд танилцуулъя яг уу. За энэ хүүхдүүд маань одоо аргал төвж ин тээ. Аа, арга ардаа үлдсэн байна. Аа, арга ардаа үлдсэн. Өөртөөс нь асуу одоо энэ юу? Энэ юу вэ миний үе? Энэ хийж байгаа нь юу вэ? Арга. А энэ. Энэ. Аргал. Аргалаа тавьсан байгаа нь юу вэ? Саван. За миний анзаарснаар лав ингээд хүүхд толгоо нэг дөрөв өөр өөр юмнууд хийгээд тах шиг байна тийм ээ. Одоо энэ чинь жишээс одоо ингээд арга, савар, аргал хэрхэн одоо монголчууд эртнээсээ л ингэж хэрэглэж ирсэн тийм ээ. Одоо нэг хүүхдүүдтэй ингэж зааж өглөөлтг юм байна. Тий. Тий дөрвөр зогсохгүй л дээ эн чинь. Монгол ахын энэ хийдэг ажлууд нь одоо дөрвөр зогсохгүй анги ангиар тус тустай бас төр төрлөөр од нас насны онцлогоор гэсэн үг шүү дээ. Тий хүүхдүүдийн нас нөгөө онцлогт нь тохируулаад ингээ өөр өөр зүйлс хийж байгаа. За тэнд багш маань одоо хүүхдүүдтэй юу хийж байна? За ийшээ мүлгэчих үү? Гişгэ явчих уу? За. За багшаа юу хийж байгаа? Хүүхдүүдтэй шүлжээс хэлгээд жирмийн шүлжээс тий өөрөнгө шүлжээс 6 автаа 4 автаа гэж шүлжээс хэлгэж байна. Тэгээ уугрэ болохоор одоо нөгөө морины олон жирэм хүүхдүүдээс манай хүүхдүүдээс өөрснөөс ингээд асуугаад За сайн уу? Сайн мага гануудын гэдэг. За чи юу хийж байгаа да? Алан жирэм идэг. Хидээр сүлж шүлж байгаа. 6-аар. Эцэс юугаар өөр өөр үйлдэл. Боронки, боронки нь болохоор одоо энэ. За боронкиг нарья. Шүлжсэн гэдэг. Ааха. Энэгээр болохоор нөгөө уурганы хувь ташуур хийж болдог. А энэ хавтагаар олон имейли олон жирэм хийдэг. Энэ 6-аар бас хийж байна. За манай эцэг ингээ тойроос утс хийж идэв чи тээ. Тий, дээл нэг Монгол дээлний товч. Тий, энэ хийж байна. Энийг хараа. За чи юу хийж байгаа? Ган бүрэн харуулчих. Хин гэдэж аа. Мөх тэлэм. За мөх тэлэм юу хийж байна? Аа, чимээ сүлжээс хийж байгаа. Сууж бодож байгаа нарийн талаар нар. Ста хөөх. За за, ер нь штэ. За залуучууд ер нь яг ийм юуг мэдхгүй штэ. Одоо юм сүлжээ нэрлэлийн ч мэдхгүй, би өөрөө ч бас мэдхгүй байхгүй. Хүүхдүүд чи. А тийм байна.
За манай шагааныд юу? За хин хамгийн мундаг аа. Агаатай нэг шүрээд үзүүлчих. За. За. За шагаа. Өөрөө хана шүрээд явах гэж байна. Аа за. Энэ хоёр тоглож явах нь өндөр байна. За одоо агаатай шүрээд үзүүлчих. Хэр мундаг харьяа. Ай. Ай. За. Аа, ингээд л ер нь одоо хүүхдүүд шахаар тоглох байлж. Агаа нэг үзье. За, энийг шидээд аваа штэ, тийм ээ. Тасалж авах юм уу? Тэр шахаараас эхлээд тасчихсан шахаар авах. Аа, шууд шүрхгүй юм уу? Тий, тэгэл би ингээд мэддгүй байхгүй юу? За, эхлээд талтаад авчи. За, зүг үү? За. Аа, за. Дөрөвдөө яг таснаад авах. А таснаас дөнгөж болохгүй. Авч хөрөхгүй бол авч чадахгүй гэсэн үг юм уу? Мэдхгүй шүү дээ. За манай хэд за мэлхийг бол мэдээд байгаа маа тий. За хин гэдэг чам. Мэл. А? Мэдэлэг. Ямар аа? Мэдэлэг. А за за. О тэр хүүхдүүд юу гэж байгаа? Юу гэнэ? За дахиад хэлж байгаа. Ханаас хэлж байгаа. Аа тий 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 ингэж сууд юм ингэж хийд юм уу тийм ээ? Тий. Хөний арьс илдэж байгаа гэсэн үү? Аа тий. Одоо энийг илдээд яах гэж байгаа вэ? Дэлний доктор. Дэлний доктороос. Аа хоёулаа танилцъя. Тин гэдэг юм аа. Моно. Моно. За моно юу гэж байгаа одоо? Сур илдэж байгаа. Сур илдэж байгаа. За яаж илдэ агаад нэг харъя. За ямар мундаг юм. Багш нараа гэхдээ одоо өөр хүүхдүүд хариалын бус хүүхдүүд танад ирж сурж болох уу? Болохгүй юу? Хариалын дагуул авах хэрэгтэй тий. За манай оператор үүд энэ ч нэг бас нэг гоё юм байгаад. Сайн уу? Занааш гараад. Юу хийж байгаа чи ганцаа гэртээ ганцаараа. За. Монгол гэр юм нэ. Нэрлж гин. Нэрлж гин аа. Тий. За. За, агаад ороод нэг зарим нэрлээд үзүүлтэй. На бүр ойрхонс авчи. Тоо. За, тоо. Хабат хүүхдийн тэг. За. Багын үйн автаг ажил хайж. Ааха. Бас би тоогоо тайдаг иргэнийг. Иргэнийг ээ? Оо за. За, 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 за. За ястал гайхамаар юм байна дөө. Ста мондөг юм байна. За бүгдээрээ баяр. За одоо энэ чи юу хийж гинвэ? За та нар тайлбарлал. Би өөрөө ойлгохгүй. За хамгаа ярдэ. За. За энэ одоо энэ тоглоом нь болохоор энэ нэг юу гац. Энэ гогцон дээрээ. За. Гогцон дээрээ одоо энэ унгнуудын тавих юм байна. Зураг нь байж байгаа. За тэгээд зургийн тавиад одоо ээж дээр нь авчиж гүнсэн үхэх байхгүй гүн дээр нь авчиж адилхан зүстэй. Ингээд өргөдөө тийм ээ. Аа. Тий, хоёр талаас нь уртсаараа өргөц тий. За хамаагүй нүхмөхрөө нас оруулчихсан юм шиг байна тий. Тий. Нүхээр нь оруулахгүй бол ингэж тий. Тий, мэдрэмж аймар шаардна. Тий. Тэр нүхийг алгасаж яг тэр их дээр нь авчиж тэр нэг юу байгаач. Тэнд нь авчиж байрлуулах. Аа. Ингээ байрлцчих. За мундаг. Тий. За. Аа, одоо энэ тэмээгээрээ тийм ээ. Энэ тэмээгээрээ тий. Тав уушуумалаараа үтчихдэг тий. За, бориглоо марлатай цуг тоглолцох. За, боригл марлмаа хоёр одоо цуг тоглолноо. За. За, арай. Тэр болохоор нөгөө хүүхд нэг хүлээ гэж тий. Багаараа ажиллаж эхэлчихэж байгаа хөөх. Тийм байх тий. Аль нь тоо одоо.
За баяр үргэ мундаг бэ унаарч. За хүүхдийн анхаарал болон өнгө ялах тийм ээ. Тэгээ мэдээж одоо багаар ажиллах, анхаарал төвлөрүүлэх олон давуу талтай юм тоглоомыг бас малаар зүслэх тий. Энэ хүүхдүүч ямар мундаг юм бэ гэж. За одоо энэ чи ямар үйл ажиллагаа? Сайн уу? За энэ бол хамар дарах тоглоом байгаа. Тэгээ энэ болохоор бид нэр Монгол уламжлалаараа 5 ашуу малтай холбож өгсөн байгаа. Тэгээ 5 ашуу малаараа тоглодгийг. Тэгээ энэ нөгөө эцэг мал, их мал, төл малаа ивлүүлэх юм. Тэгээ төрүүлж ивлүүлсэн хүүхэд нь хамраа дарна. Энэ нь болохоор уг нь тийм нөгөө 5 ашуу малтай им ширээ байх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ яг тэр хүүхэд хоньны зурагтаа яг болонд нь суусан бол тэрийг л хөвлөлнө. Тий. Тэгээ хожоо тоглож дуусан бол байраа солиод суугаад тоглоод ах. За. Бүгдд бол маш сонирхолтой тоглолт. За нэг тоглоод үзүүлчих шагаа нэг харъя. За яаж тоглох вэ? За. За. Баазал тэнгэр айлсан үе ус мус сас. За. А ажлыг үзээд ав. Тий. За. За тэгэл нөгөө нэг өдрөө тараагаал. Өдрөө ингээ гурван гурван тараа. Өстө малыг сайн зөвшөлт сурах юм байна да тий. Тий. Одоо бол их мал, эцэг мал, төл мал бол бүгд ялгана. Дараагийнх рүү нэвье. За, энэ чи бас яг нөгөө нэг тав шуу малынхаа зүсээр нь ингээд ялгараа суудсан байна. Зүсээр нь тэгэд нэрлж байгаа. Их малаа нэрлэн, эцэг малаа нэрлж байгаа, төл малаа нэрлж байгаа нэ. Тэгээ энэ сая картон тоглоомны одоо яг модон төрөл нь одоо энэ хөвлөр нь ихгүй. Мас ялгаал. За, хин гарах юм одоо. Эцэг мал бур. Надаа явах гээд ажиллаж байгаа. Надаа явах гээд ажиллаж байгаа. Ингэний төрмөр бодог. Бацгын мал инг. Надаа байхгүй найзаа чи гар. Эсэгний эцэг мал ухам. Ямааны төрмөс ишиг. Эсэгний их мал ямаа. Ашиглаа. Аваач. Ямар өөр юм бэ? Ста гайхан баяр юм байна. Эцэг малар хит хит идэв багш та хар та. Нэрлээд өгч. Бүх ажилгаар ийцэн. Мөнх ирдэг ямар эцэг малар идэв? Бүр. За. Их басах ямар эцэг малар идэв? Хоц ухам хоёроор ийцэн. А намаа да яад идэж чадсангүй. Эцэг мал ирээгүй учраас ийц чадаагүй. Оо эцэг мал хит ирээгүй шүү. За баяр үргэ бүгд. Яасан мундаг өгчүүд дээ. Саний энэд чи хэддгээр юу лээ? Хэддгээр хэдэн настай вэ? 4 настай. 4 настай. Хамгийн ихэнд ордог чинь 5 настай. 5 бүлэг тий. 5 настай. А одоо 4. Одоо 3 лөө явж гинөө. Одоо энэ 3 настай бүгд энэ агир болчих. А за ийш харах юм аа. За. За сайн байцгаана оо. Ямар өөр хий бэ? Та нар юу хийж байгаа? Аа. За ну. За юу хийж байгаа чи? Хонны нас. Хонны нас ялж байгаа юм уу? Багшаас нь асуучий. Сайн байна уу та? Аа сайн байна. За одоо энэ ширээн дээр хүүхдүүд. За манайх 3 настай дунд бүлгийн хүүхдүүд байгаа. Тэгээ хүүхдүүд маань одоо тэнд нос савж байгаа. Аа тэгээ тэр савсан носыг энд хүүхдүүд маань зулж байгаа. Аа тий савсан носоо энд зулж байгаа. Энэ хүүхдүүд маань морь уралдуулж тоглож байгаа. За энэ өөртөөс нэг асуугаад явчихаа. За тий. Тий эднэр маань за. За таад маань юу тоглож байгаа лээ? Морь уралдуулж тоглож байна. За. Хин хажиж байна. Орхоорой.
Мултул толтоо. За шахаагаа морин шидэрэ минь. Шахаагаа шидэрэ. Тохорой. Мама бууэ. Өсөлт. Үний хоосоо эту. Оо баг босгоо дээ. За одоо хин аяллаа шахаагаа. Аа. Яа, одоо юу гэж хэлээд аяллаа за. Мар мар буугаараа молдох эдэн миний голоо. Оо байна уу? Мар байна. Мар байхгүй дээ. За. За гад нь бол. Арма. Арма бухал ашиг бий батал. Оо, мэд байна уу? Хар. Оо, за. Амар байна. За, дараа гэх байна уу? За, мор. Олон шүлжээ хий. За. Энэ 3 настай хүүхдүүд манд 3-аар сүлжиж байгаа. А түрүүн 5 настай дээр очиход 5 настай хүүхдүүд нэлээ олон тий хавтгай бүрэнхийгээр сүлжиж байгаа бол манай 3 настай хүүхдүүд энэ жил дөнгөж сурж байгаа болохоор 3-аар сүлжиж сурж байгаа. А тэгэхэд одоо энэ үдээсээр сүлжүүлж байгаа шалтгаан нь олонгод хүүхдүүд маань нөгөө нэг баг анги учраас өнгийг ялгаж өнгөөрөө нөгөө сүлжихээр айгу мундаг сүлжиж байгаа. Тэгээд одоо өнг ялгаж энэ тас одоо ингээд сүлжээсээ хийж байгаа. За мөгч минь охин юу хийж байгаа даа? Чам хэлээрэ минь охин. Дэш дутаха. Энэ сүлжээ. За энэ сүлжээсэн. Энд ингээд эдгэр манд бүтээр дандаа 3 настай хүүхдүүд байгаа. Хөөх юм би. За энэ эдгэр манд. За тайд манд юу хийж байгаа лээ? Самнага. Савж байгаа. Савж байгаа юу? Наа чи юуны нас юм бэ? Юуны нас үү? Хоньны нас. Оо, манда хоньны насаар юу хийдэг лээ? Эх. Оо. За хагаад нэг саваад өгдөөч буруу та. За. Ээ зүйтэй. Хөөхлээ. За мотор гоо штий. За. Ийшээгээ тайрнаа. Дахиад энэ ч сүлжиж гэнэ үү те 3-аар сүлжиж гэнэ. 3 настай хүүхдүүд нь одоо энийг сүлжиж за мэдээж ингэ сүлжиж сурж байгаа. Дээрээс нь өнг ялгах тийм ээ. Тэрдгээр ирэх даваа талтай байдаг. Анхны мэддэхгүй учраас өнг ялгаж сурж байгаа. А тэгээд тоотой бас танилцж байгаа нэг 3 шүлхэг гэдэг 3 гэдэг тоог үдээсээрэ нэрлэж байгаа. Тэгээд өнг маань давхар орчихж байгаа. Тий. Хоёр гараа яг зэрэг ингэж ажилуулдаг баруун зүүн баруун зүүн. Тий. Гарын жижиг. Тий, зэрэг үү. Ажиллаж бас ингэж өнөөр маань явуулж байгаа. 3-аар ингэж шүлжих өмнөх бэлтгэл нь 2-оор ирчилдэг бага ингэ даа. Дунд ангид 3-аар шүлжин. Тэгээ ахлах бэлтгэл ангид 4 бөөрнгөө 4 хавтгай 5-аар 6-агаар ингэж явдаг байхгүй тийм шүлжээс. Ингэж анги болгонд ингэж нөгөө хийж байгаа уламжлалын бидний агуулга маань ингэж насандаа энгийнээс хүндэрч ингэж явагдаж байгаа. Үндслэгтэй. Сайха таарай сайн уу? Сайн. За та нар юу хийж байгаа? За. Төрөний 5 нас туу, 4 нас туу одоо. 5 нас таах хөдөлт бас адилхан давсан. А яг төрөний нөө шагаа тэмээ, шагаа шүүрэх, сүлжих адилхан л да ер нь. Тий. Нас нь адилхан учраас. Тийм байна тий. Одоо бүр сураар сүлжиж шүү дээ. Одоо яг жинхэнэ сураараа ингээд. Энэ одоо нөгөө бүрэнхий одоо юуны уян учир энэ штанд тооны жагтах батлах юм. Эр бүрэнхий сүлжээд нарны дашуур хийж байгаа бас ойрхоны хөв хийж байгаа. Дөрвөр. Атын хит хит дээр сураа. Эмэл оломж юм сүлж байгаа мэр унтахад ашиглана. Оо за. Бид дээр сүлж байгаа. Зураагаар. Ямар гонд юм бэ? За, одоо энэ манай хоёр юу хийж байгаа? Хоёр юу хийж байгаа? Би сабин цагч сабиг дээлгий товчод хаддаг. За, сабиг. Би дээлний би сабин цагчийн дээлний товчонд хаддаг. За, гад үзчих. Би өөртөө юм мэдэхгүй шүү дээ. Тэр энэ хүмүүст ямар мундаг байна? Маш олон.
За, хулангийг харчи. Болцноо. Юу яам гондгий юм бэ? За. За, тэн чи шага. Алаг мэлхий үрж байгаа мó? Тий. За, таад өмнө тоглосон уу? Тоглосон. Энэ хамгийн лаг их шага зөвлүүлж байна. Чи шүү дээ өөрөө би мөнхөлд би гэж. Би. За, минийг хаяад үзүүл. За, хаяад бууж байна. Бид бууж байна. За, хоёр байна уу? Хоёр. Хоёр юу нь үлээ? Жихх. За, шагаагаа аваад өрөөрөө минийг. За, ингэж үрдэг байх нь шүү дээ. За, төрөүний гэр дотхыг танилцуул. Энэ чи юу хийж байгаа юм бэ, манай хоёр? Юу хийж байгаа? Таан турч чинь мормалаа. Таан турч мормалаа вэ? За, агаад үзүүлч. Оо. За, дахиад нэг үзүүлч. Оо, за, мундаг үү шүү дээ. За, сайн байна уу? Хин гэдэг айлх вэ? Баян дүүрэн. За, баян дүүрэн бах юу хийж ин да? Сайхан үлдэж гинөө. За. Агаа норж багтахгүй штэ. За. Ор авдар. Ширээ сандал. Энэ багаан, энэ тоон, энэ хан. Энэ туурэг. За. Энд хаалгал энэ чи тавьсан байгаа дээшлэлцсэн юм юу вэ? Өөрөх хаал хаалга. Аага ингэж хаачдаг тийм. Тийм дөрөх вэ? Туурэг. Бүслүүр. За. Та мондөг юм байна. Би ч яг мэдэхгүй юм ба шүү дээ. Би ч бол багтаа тоон дуртаг байсан байхгүй юу? Тэ одоо ч чадахгүй байгаа. За одоо энэ таон дөшх хотго одоо энэ сүлжээ бөөрийг хий энэ нэтрийг бол бүр мэдхгүй. Тэгэхээр л бид бүхэн Монгол ахугаас ингэж холцсон байх юм ба шүү дээ. Яг хөө манай ус хөгжижин дэлхийн нэтр өгжин технологи өндөр гэж ярьж болохлах л. Гэхдээ бид нар Монгол ёс зүйн шил ахугаа мэдээж өөр очтой өвлүүлж садгалж түгэх нь их чухал байдаг. Тэгэхээр энэ гоё буйдаа үйл хийж байгаа 170 дугаар цэцэрлэг дээр манай нэвтрүүлэг үргэлжлэж байгаа. За одоо хаашаа орох хэлээд хэвлээ. Нэг ангир орё. За. За баяртай багш нараа. Баяртай. За, сайхан амарна. За, 1 2 3 ий. Сайн байна уу? Оо, ти сайхан үйлчээнд. За, юу хийж байна та нар? Аа, за, морь уралдуулж байна. Төрөүний нөгөө эсгий. Энд чи тэгээ үйлдвэрлэл явуулж байгаа нэг эсгэний ноосоо савж гин тий одоо сэмлээд сэмлээд одоо савндаар ингээд яг хийгээд тий ингээд бэлтгэл үүрэг дээр энийг ойдөг ойно шилгээ одоо ширнэ хөөх зөөр нь өөртөө ингээд үйлдвэрлэл явуулчихсан юм шиг тийм ээ эд чи одоо хэд 3 настай 3 настайгаас энэ болох нэг сурж байгаа бодлоо та нар За багшаа энэ ямар технологи ашиглаад одоо яг хэвстэй та нэг тайлбарлаад өгвөл Аа эсгий ихэд эхлээд нөгөө хүүхдүүд савна насаа За тэгэнгүүтээ дараа нь болохоор эсгий насаа зулгаад За сэмсэн насаараа эсгий хийн эсгийг ихтэй болох дээрээ эхлээд нөгөө норгоод тгээ савндаад тгээ гараараа ингээд илээд ангуул нөгөө ингээд татгахгүй тгээд эсгий бол Одоо яг ингэж хэлсэн юм. Илээд эвэнгүүт нэ одоо ингэж жишээ нь ингэж татагдахгүй байх. Ингээ сайн чанга болох хэрэгтэй. Оо за. Тий. Тэгжээд ингэж эсгэ. Ста. Ста мандаг. Агаа нь одоо ийм юм хийж үзэвгүй шүү дээ. Тэгэхээр та нар ээ мондог шүү дээ. Багш нарынхаа үгэнд сайн ороорой заа юу. Заа юу. За явлаа би. За хоёр багштай амжилтсэн. Баяр та. За.
За одоо бид нэр 170 цэцэрлэгийн дээгүүр явж одоо нэг тоорт заалр орж ирсэн байна. Хөгжим яваалах шиг аа. Хойл харж харэ. Хүшээ итерч. Хүүе. Ямар хөөх юм бэ? За өдөрө. За багш тер нь очи яра. За сайн байна уу? Ажил нь өндөр үү? Аа өндөр. За одоо манай хүүхдүүд байна ингээд юу хийж байна та нарыг тайлбар. Одоо манай хүүхдүүд нь одоо ингээд бие бэлтрийг одоо уламжлалтайгаа ингээд цогцолж мөргөлийг одоо ингээд олон хөдөлгөөнөр бүх л булчин шүрмэсийг тэ ажилуулж юу яхаар тийм мөргөл би манайхаа өөртөө ингээд зохиогоод одоо орой болгоо ингээд манай анги хүүхдүүд мань хийдэг тийм уламжлалтай. Монголын уламжлалаар ингээд биеийг нь бие бэлтрийг ерөнхийдөө хөгжүүлэх зорилготой. Тэгээ одоо ингээд хийж байна. Хоёр өөр ангиар ингээд ээлж орж ирээд идэх 7 өнөгт. Цэцэрлэгийн зал гэхэд сургуулийн спорт зал шиг байгаас тийм энэ том. За одоо энэ мөргөж байгаа энийг аваад. Монгол хүүхдийн оюун ухаан, бие бэлтэр, өв уламжлалыг бүрэн цогцоор нь түгээж тухайн хүүхдүүдийг монгол хүн гэж ямар хүн байх ёстой юм бэ гэдэг багаас нь ингээд эдгээр багш нар эдгээр болсон үчин ажилч бүх хүүхдүүдэд ингээд өв соёл уламжлал бие бэлтрийн бүх зүйлүүдийг цогцлоож сургаж байна. Тэгэхээр үнэхээр энийг харах үнэхээр гоё байна. Байгуулагдаад 9 жил болж байна үү те? Би анхудаа сонсч байна. Монголын хамгийн том цэцэрлэг 900 гаруй сурагч одоо цэцэрлэгийн багчууд байдаг. 23 бүлэгтээ 23 багштай 23 туслах багштай гэбийн тайван багш дуу хөгжмийн танхим үзтэй спорт залтай нэрэл том цэцэрлэг байна. За гараа ортой тэр нэг дасгал арчаа хэдүүлэх харъя. За. Тэрийг харуул. Хийгддгүү дасгал шүү дээ. Тэгээ манай дээр хэрэгжиж байгаа энэ дасгал хүүхдүүдийн өсөлт эрүүл мэнд хоёр дээр нэстэ маш их өөрчлөлтүүд гарч байгаа. Тийм ээ. Та дүүртэй зохиогоод энэ номыг гаргасан гэдэг хэлж шүү тийм ээ. Тийм. Энэ ном та уйлдуулаад гарсан байхгүй юу? Ари мундаг. Стоп мундаг. Би гайхач. Гоё бэ. Тийм. Тэгээ манай цэцэрлэг бүх юм энэ зэрэг хөвчүүлээд байгааг энэ хоёр хэлж байгаа чинь. Энэ хараа. Энэ настаа өгдөөмж. Хүмүүс хараад гайхчих шиг байна. Тэгээ бүгдээрээ нийлж орд юм байна. Яг тийм том залтаа учраас тэг хүүхдийн өсөлтөд маш их нөлөөтэй. Монголд ийм хичээл ордог цэцэрлэг би л мэдхгүй. Тэгээ энэ хүүхдүүд ямар сайхан эрүүл чирэг бас одоо өсөж үндийх вэ гэдэг нь харагдлаа. Стаа хөөх юм байна. За 170 дугаар цэцэрлэгийг та бүхэн танилцууллаа. Тэгээ дин цэцэрлэгийн эрхлэгч хатагтай барна сайн байна уу? Сайн байна уу? Сайхан сайхан уу? За таны цэцэрлэгтэй танилцаад би үнэхээр их гайхлаа. Бас шокнд орлоо. Миний мэдхгүй өчнөө олон юм одоо энэ жоохон хөөхдө сурд юм байна. Дээрээс нь би таймын зал одоо Монголдо байхгүй юм дасгал хөдөлгөөний таг орд юм байна тийм ээ. Тэр хичнээн болсон үчи энэ хөөхдүүдд өдөр тутам яаж илж чинь та энэ талаас нь ярих гээ. Ер нь бол манай цэцэрлэг байгууллагын эртхчилдэ үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо манай Монголын хамгийн том цэцэрлэг Манайд бол 83 багш ажилч ажиллаж байгаа. Тэгээ ер нь бол бид нар 9 жилийн хугацаанд хийсэн үр дүн баггүй юу. Одоо энэ Монгол одоо уламжлал ёс заншлаасаа суралцах тий энэ үйл явцыг бид нар сургалтынхаа одоо хөтөлбөртөө уялдуулад тэгээ өөрсдөө одоо ингээд хөтөлбөрөө боловсронгуй болгож ийм сайхан үйл ажиллагаа хийж байгаа. Тэгээд одоо хот хөдөөгийн болон одоо нийслэлийн маш олон байгууллагууд ирж одоо манайд туршлага судталдаг. Ер нь бол хүүхдийг бол ер нь бид нар бие бэлтрийг хөгжүүлэх,
тий. Аа тэгээд дээр нь бас сэтгэл зөөлөн, сэтгэлийн зөөлөн ур чадварыг хөгжүүлэхтэй. Монгол уламжлал ёс заншлаас суралцсан нь одоо Монголын эрт дээр үеэсээ бид нар ярьдаг шүү дээ. Ер нь хүний хүүхдийн нүдний ур, гарын урыг нь тий, сэтгэлийн сайхан урыг нь хөгжүүлж чадчихлаа. Ийм мундаг хамт олон байхгүй юу? Стамант. Одоо энэ цэцэрлэгийн одоо бүтээн байгуулалт тогтмол өдрөө байгаа шүү дээ. Би нэг зүйлийг яагаад байна л та. Энэ санхүүжилт нь яг хаанаас болоод ийм гоё цэцэрлэгийг бүрдүүлээд энэ олон хүмүүстэй аваад ит юм. Ер нь санхүүжилт бол ер нь улсын цэцэрлэг бол улсын санхүүжилтээр бадаг боловч ер нь бол би ер нь манай хамт олон 9 жилийн хугацаанд одоо бид нэр хийсэн бүтээсэн бүтээн байгуулалт байхгүй юу. Ер нь өөрсдөө эцэг эхчүүдийн хамтаар бүтээн байгуулалт уусгасан. Ер нь бол голцоо ер нь одоо энэ бүх хийж байгаа энэ хүүхдүүдийн хийж байгаа энэ бол их хэцүүдийн маань оролцсон маш чухал байдаг. Захаа оролт ялангуяа цэцгийн хүрэлцээ гэж бүгд ярьдаг шүү дээ тий. Тэгээ одоо ер нь бас нэг шинэлэг ажил хийж байгаа л да манах. Ямар ажил хийж байгаа гэхээр одоо энэ манай гэр хоролт чинь манай энэ нутаг дэвсгэрт хөрсний бохирдол их байгаа. Хөрсний бохирдол маш их байгаа учраас энэ хөрсний бохирдлоор нэг хүүхэд тий нэг хүүхдийн эцэг их хоёр мод тарья гэдэг. Тэгээ тэр үйл ажиллагаа эхэлсэн явж байгаа. За мөн одоо жижигхэн одоо тэр хөрсийг сийрүүлдэг тийм хамгийн сайн одоо амтан бол чиг уул орох гэж байна шүү дээ. Чиг уул орохыг одоо манайх одоо хүүхдүүд маань хамтдаа үржүүлэх тий. Тэрийг одоо санаачилж байгаа. Мөн манайх ч одоо 26 метр урттай хөлөмжтэй. Тэгээ тэр хөлөмжөнд одоо бас энэ жил хоёр бүл зүгийг бас үйлжүүлэх гэж бэлтгэл хангаж байгаа. Тэгээ хүүхдүүд мань зүгийнхээ талаар бас ойлголттой болно гэдээ ингээд манад бол цогцсон юм байна. Та эдэр чимээ сонь сайхан дуусахгүй юм байна. За ямар ч хотын хэл нэвтрүүлэхдээ хамт одоо намайг их дагуулж явсан хоёр арга зүйтэй баярлаа. Баярлаа. За манай хоёр тус тустай нэг хэлчих. Одоо ингээд хүүхдэн сэрэн үйлрэлт эхэлж байна. Манай хүүхдүүд эцэг эхчүүд юун дээр анхаарах вэ? Тус тустай нэг зөвлөгөө өгч. За хүүхдэн сэрэнд ч одоо хүүхдүүдэд дулаан хувцлах тий. Ханиа томнаас сэргийлэх. Дэм арга хэмжээг л эцэг эхчүүд сайн авч ажиллавал сайн байна да. Яг үнэ. Одоо хүүхдэн сэрүүн үйл. Таны үед. За хүүхдэн сэрүүн үйлрэл болж байгаа юм чи эцэг эхчүүд хүүхдүүдтэй амин дэмдээ хоол хүнсээр бас хангах хэрэгтэй. Дээр нь одоо цэцэрлэгт тий. Цэцэрлэгт бол хүүхдүүдтэй бол тогтмол одоо хамруулах хэрэгтэй бас. Тэгж 5 тухтай ажил хийжээш бас. Хүүхдүүдтэй авчирч өгч 5 тухтай ажил хийх боломжтой шүү дээ тий. Бид бол тийм орчныг бүрдүүлж ингэж ажиллаж байгаа. Та нараар өнөөр багч байна. Стаах баярлалаа. Амжилт хүсье бүгдэнд нь. За үзэгчдээ хотын хэл нэвтрүүлгийн энэ дугаар та бүхэнд таалагдсан баха гэдэгт итгэлтэй байна. Цөмийн найрхын дүүргийн 25 дугаар хороонд байрлах 170 дугаар цэцэрлэгээр орж ирлээ. Тэгээд цэцэрлэг энэ цэцэрлэгийн онцлог Монгол ах уу, Монгол соёл, хоол, өв уламжлал, хүүхдийн бие бэлдэр бүх зүйлд нь анхаарч хөтөлбөрөө явуулдагт нь үнэхээр их гайхлаа. Байгуулагдаад 9 жил болж байна. Энэ цэцэрлэг би анхудаа сонсч байна. Тэгээд энэ хүүхдүүд энэчээ өсөж төрөөсөө ирээдүй 20 жилийн дараах Монгол хүн ямар байдаг вэ гэдгийг ингээд Монголын ирээдүйг нь бэлтэж байгаа 170 дугаар цэцэрлэгийнхээс амжилт хүсье. Бусад бүх цэцэрлэгүүд маань ийм болчих учраас үнэхээр их сайхан байна. Тэгэд маань нэвтрүүлэгт хамт байсан баярлалаа. Тэгэд хотын хэл нэвтрүүлэг өргөлж гоё сайхан бүхний таахынд үзүүлэх болно. Баяр та.